하이! 하이! 자, 새누 미니네즈! 새누! 야, 정말 하도 인비! 자, 선사가 요한 미니네즈! 선사가 진짜 멋있대! 미니네즈 선사가 요한아! 나다 선사가 아이고 이거야가! 자, 선실도! 자, 이게 ямар сүгүүт юм уу? 암 хатаад байна болохоор! 둘 나한테 чамгаа хүүт уух юм аа дайлах уу? 되겠지 미니네즈! 대우시가 미니 넷 포크 아이스 요호? 되겠다. 스트로베리 요호 해모, 블루베리 요호 해모. 하, 네거 어서 그랬대. 너가 쟤 요호 해모. 구질 때 되게 너희. 스트로베리요? 자, 맨 미니 넷 포크. 빨라. 우리 대우시가, 쟤 아무 잔이 우크루. 야스 미. 나트 쟤 무스테오 불고 양떼 얼트 갖고 있다. 네. 자. 이 포커지 ямар гоё юм бэ? 싱가포르의 номер 1 아이스트 штэ, 나자. 나자. 나자 나이고 선드 슈. 자, ямар сони? 사이хын нэг шин найз залуутай болоо доо. Тийм үү? Йоо, тэр залуузаа юм. Машинтай бол машинтай. Мөнгөтэй бол мөнгөтэй. Царайтай бол царайтай. Би хаа бүгд байна. Үнэхээр төгс пул оф шиг үнэхээр гоё залуу тэхүү. Йоо, ямар гоё юм бэ? Харин тийм ээ, гоё агаа зүтээ. Гэхдээ нэг асуудал байна. Ямар асуудал? Аймаар шивэртэй. Бара хэлсэн чинь энд мэрдчих штэ. Тэгвэл тэр залуучаа анчин юм шүү. Юу гэсэн үг юм? Гүй, шивэртэй хөлөө таргууны нөхрөө хийхэд таргуунууд бүгдээрээ нагаатаж өхнө гэе бодохгүй юу да. Тэгэхээр чи анчин гэсэн үг штэ. За болооч те. Арай хитрнэ. Чи найстаа туслаач те. Одоо яаж тэр шивэрийг арилгах вэ? Амархан штэ. Чи өдөр болгон аимсын солиод те. Тэгэл шивэр арилчин. Үтсэн, үтсэн. А тийм үү. Тэгвэл миний найз тайлх цац хөлрүүн заяа. Цацсан, цацсан. Нэмэр алга. Оо, тийм үү. Тэгвэл найзаа маркетстаа уусан төлийн живэл. Үцэлгүй яа гэнгээ үцсэн штий. За тэгвэл юу, хөлийн хөлтөө. Хөө, хоёр оног хөлтөөс штий. Нэмэргүй лээ. Тэгвэл илсэнд хөлийн живэл, шиврийн илсэнд шингэ. Асгасан, асгасан зөндөө шороо асгасан. Нэмэргүй байна. Аа, тэгвэл манай найз гинтлийн юм штий. Шивэртэй үл нэг тариулчих юм уу? Аа? За болооч те, арай хитрнэ. Юу яриад байгаа юм бэ чи ч одоо? Тэгвэл тэгээ салаад ч те. Насаараа шивэр үнэтнэ гэж юу ядیں۔ Шимбактай нөхрүүдийг зайлуул л та. Йоо, өнө гой залуу тхүү. За дээшгэ. Найз нас сонин байна. Ямар сонин? Дээр чиний танилцуулсан залуу байна штэ. За. Тэ чи босс захирал юм байл штэ. Яа чин? Намайг залгах болгонд л хуралтай байна аа, хуралтай байна гэдэг дээ. За битгий мангартаад байгаа шүү дээ. Тэр чинь лам шүү дээ. Ламаа.